За өглөөний минь PTC share сайтэд ажиллаж байгаа хүмүүс маань одоо татах болцсон юм байна. За одоо тэгэхээр татахыг яаж аюу яах вэ гэд хэлээд өгье. За баланс маань минимум нь 2 доллар байх ёстой. 2 доллар болгоод татна. Гэхдээ хамгийн гол нь 2 доллароос чинь 3 цент тавтай юу авдгийн шимтгэл авдгийн. Тийм болохоор ядаж нэг 2 доллар 5 центтэй байж ч цэврээрээ 2 доллар орж ирнэ гэдгийг мартаж болохгүй. За татахын тулд хамгийн эхлээд энэ нөгөө логинийхаа энд байгаа энэ deposit withdraw гэсэн энэ рүү дарна. За ингэ дарахар чинь татхаасаа өмнө бид нэг нөгөө хаашин татчихаа хаяга хадгалах ёстой. За жишээлбэл Perfect Money руу ч юм уу, Payeer руу ч юм уу, Bitcoin, Litecoin-оор татчихвал за би одоо энд эхлээд харуулъя. За жишээлбэл Bitcoin-оор татъя гэж бодъё, тийм үү? За Payeer руу татчих болно. Bitcoin-оор татъя гэвэл энэ 3 цэгэн дээр дарангууд add гэ гараад ир. За одоо энэ add дээр дарлаа. За энд нөгөө өөрийнхөө биткойн хаягийг өчнө. За жишээлбэл би нэг хаяг өчнө. Ингээд. За энд дахиад биткойн хаяг өчнө. За тэгээд энийг дарах нь. Энэ цэнхрийг. За ингээд хадгалагдчихлаа тийм байгаа үстэ. Биткойн надад хадгалагдцсан гэж гараад ирч. За тэнгууд нь ч нөгөө одоо энэ дээр чинь ингээ биткойн хаяг чинь хадгалагдсан байна гэсэн. За одоо яах вэ гэвэл нөгөө дансандаасаа энэ transfer from гэсэн ба. Энд нөгөө дансанд чинь хийдэн бай. Одоо жишээлбэл миний дансанд доллар 59 байна. Энүүнийгаа хаашин татах вэ? Энийгаа тааруулна. Payeer руу татах ч бол Payeer, биткойн руу татах ч бол биткойн тавих нь шүү дээ. Ингээд. За энэ дээр нөгөө төрсөн өдрөө 50 нөгөө анх эхлээд юу яасан шүү дээ, анх эхлээд бүртгүүлсэн шүү дээ, тийм ээ. Тэгтээ одоо ингээд хийдэж гэдэг ингээд. За өөрийнхөө нөгөө анхны бүртгүүлсэн. За 1903 ч гэдэм. Ингээд биччих. Тэгээс submit. За submit гингүүт чинь нөгөө энэ балансанд байгаа чинь хаашаа орох уу гэвэл биткойн юм уу эсвэл payeer чинь энэ данс руу орчих. За ингээд оронгуут нь cash out гэдэг. За кэш аут гэдэг дарангууд одоо нөгөө орцсон байгаа чинь энэ дээр гараад байна. Тэгээд нөгөө төрсөн сар өдрөө дахиж хичээл. Тэгээд доотл дээр нь submit. Хардаа шимтгэл нь энэ байна. За тэгээд ингээл болоо шүү дээ ерөөсөө. Жишээлбэл одоо би байгаагаа 1 доллароос 0.35-аа шимтгэл төгтөл 0.965 орж ирэх нь шүү дээ. Тэгэхээр 2 гарам болгож ээ цэвэр 2 ч орж ирэх. Энд бол ерөөсөө татаад юу ядраад байх юм ерөөсөө байх. За ингээд 1-2 доллараар татсан ч болох нь за эсвэл 1 доллараар нөгөө юу яаж хөрөнгө оруулалт хийх вэ гэд юу яасан ч болно шүү дээ тийм үү. Хөрөнгө оруулалт яаж хийх вэ гэсэн бичлэг байгаа тэрийг үзээрэй. Ингээд татах нь бол ер нь жоохон тийм зарим хүмүүс андуураад нөгөө юу руугаа эн тэн рүүгээ жижигэн жижигэ оруулсан байлээ. Тэгээд одоо юу яасан болвол андуураад оруулсан болвол одоо цуглуулахаас л арга байхгүй. Жишээлбэл ийм алдаа гарсан байлээ. Жишээлбэл payeer дээр нэг жоох нэг авчи татаад биткойн лөө жоох нэг татцсан. Тэгвэл одоо ерөөс ямар ч аргагүй энэ payeer лугаа бүгдийг нь 2 болгоод татчаад тэгээд дараа нь биткойн лугаа одоо эндээсээ солих нь шүү дээ. Энэ рүүгээ эннээсээ л одоо 2 бол payeer дээр байгаа бол эхэлж payeer лугаа 2 доллар болгоод татчаад тэгээд дараа нь нөгөө биткойн лугаа татаад ингээд яваад ин гэсэн. За юм бэ. За энэ ингээд өнөөдөр товчхон тэгээд жижигхэн видео оруулаад тий. За энэ өгж байгаа шүү. Би нэг удаа татсан. Тэгвэл би дараагийнхаа татснаар нөгөө юу бакет авцсан учраас юу яахгүй байгаа. Одоохондоо би татаагүй байна. За энэ шин орсон хүмүүс нөгөө энэ 50 вапа дандаа аваараа өдр болгон. Тэгээд дараагийн нэг хэлэх юм бол энэ юу яаж байгаа шүү.
Өдөрт ерөөсөө нэг боломж орон баг ингээл өглөө нэг ороод өдөр нэг ороод ороо нэг орчоод дараа. Тэгвэл ингээд нөгөө юу зар орж ирээд л байд. Нэг ороо л тэгээд байхгүй болно гэж ерөөсөө байхгүй. Зар байн орж ирч байгаа. Тийм болохоор жоохон байж байгаа л одоо юу гэдэг нь өглөө ороод нэг нэг ороо л тэгээд яваад дараа. Тэгвэл одоо жишээлбэл нөгөө үзэж тэр өдөртөө үзэж амжаагүй хүмүүсийн юг яадаг гэсэн шүү дээ би. Үзэж амжаагүй хүмүүсийн зарыг босод нөгөө онлайн байгаа хүмүүс рүү шилжүүлээд оруулцдаг. Зарим хүмүүс одоо өдөр ажилдаа явж хагаад 7 хоног ч юм уу 1 өдөр ч юм уу орохгүй тэр хүмүүсийн зарын эднийх энэ сайт чинь нөгөө онлайнд байнга байдаг хүмүүсийнхаа юуруу ингээд оруулцдаг гэсэн. Тэгэхэр чинь бол хөрх ашигтай байгаа үсттэй. Заавалч гэж чиний юунаас биш. Чиний заран дээр чинь дахиад тэр хүмүүсийн үзээгүй зарнуудыг хуваагаад тараагаад өгчдөг байна шүү. Тэгээд тэрийг бас олж дарах хэрэгтэй. Энд тэгэхээр болж өгвөл өдөрт нэг ядаж нэг хаяа нэг орж шалгачаал хаяа нэг орж шалгачаад байхад гэмгүй. За тэгээд энэ сайтыг дуусгая.